Талбайн голын хэсэг сүндэрлж буй том мод 22 м өндөр бөгөөд түүнийг тойрч олон жижиг сүлдмөд засжээ. Хажууханд нь бэлгэн хэлбэрийн байшин, мөсөн хотхон, өнгөнгөөр ээлжлэн асах урт гэрэлт гудамж, цаа буг, цагаан баавгайг хүртэл авчирчээ. Төв талбайн баярын гоёл өвөр мөц бөгөөд гэрэл сасарч байна. Энэхүү шинэ жилийн баярын чимэглэл дунд хөөцөлд нь нуугдаж тоглох багчуудын чимээ шуугаан тодорч хосууд шинэ оны мөрөөдлөө ярилцсан гэрэл зураг авахулцгаач харагдлаа. Хэдийгээр нийгмийн нөхцөл байдал хүнд байгаа ч эцэг эхчүүд болон өвөө эмээ нар хүүхдүүдэд баярлуулж хосууд өнгөнгөөр ээлжлэн асах гэрэлт гудамжаар алхаж байна. Иргэд энэ жилийн талбайн чимэглэлийг фестивал маягаар зассан өнгө үзэмжтэй гоё болжээ. Иймээс энэ чинээгээрээ эх жил нийслэл хот маань өнгөтэй дэвжин дээшлэх байхаа гэдгийг тэд хэлж байлаа. Яг удаа талбайр шинжилээр амар гоё л идэв байна. Тэгээ одоо ингэ найзтайгаа уулзаж байна. Энэ жилийн чимэглэл бас урд үеийнхээс бүр онцгой гайхалтай. Бүр үнэхээр энэ нөгөө Монгол хүний өнгө ямар өгдөг те өнгө тэр жилдээ бүр ийм байна гэж монголчууд бас амны бэлгээс ашигтай бэлгэдэг шүү дээ. Тэгээ энэ сайхан тэгээ ногоон гацав бүх зүйл нь монголчууд маань ногоон холтгоо гэж юрэж байна. Бүх зүйл нь бид энэ гэрэл гэгээ шиг мандан батрах болтгой Монголын дээр уухаа ялалт байгаа гэж тунхалж байна. За баярлалаа. Өмнөх жилүүдийг би нэг хэрэг хараагүй болохоос мэдгүй байна уу. Тэгээ надад амар гоё харагдсан. Амар гоё өнгөлөг болчихжээ. Гадаа бүрий болж хүмүүс ажил хичээлээ тараад гэр рүүгээ яарах хэдий ч талбайн гоёл жимэглэлийг харж хэсэгхэн зогсох нь шинэн ойр жибүүг санагдуулж байгаа юм а. Хөдөөнөөс ирсэн оюутнууд талбайн гэрэлт гудамжаар алхаж үнэхээр гоё болж шинэ жил гарахын өмнө гэр бүлээр ярьж гэрэл зураг авахуулах бодолтой байна гэдгийг хэллээ.